Юу вэ манайхаа өнөөдөр нэг усан үзмний хак хийнэ. За хөргөч явна. Эхлээд манай утсан үзэм хэрэгтэй. Ингээд эхлээд одоо энийгээ хийчихэд одоо зэ. За энийг одоо ийм болсон байна одоохондоо. Одоо яг ундаа юм уу? Ундаа юм уу? Байхгүй. Ундаа байвал нэг ундаагаа хийчих хөл дээр байхгүй бол тэгээд шууд хөлдөөдөө. За манай юу илээ? Ундаа байхгүй байна. За шууд хөлдөөгөө хөлдөөсний дараа уулзъя. Манайхаа юу болсон бэ? Энэ явдлаас хойш бүр 4 цаг болсон байна. За одоо энэ яагаад нэ? Та. Амар сүлэн бай. Юм авчаа би орангутины ананасын энэ байна. Би бэлгүй байна. Бэлгүй. Оо, Арай юу? Арай хүтэн байна. Бас үлдсэнийг зарим шиг. Аа хүүхэн юм. Арай хүтэн. Аа, ананаснууд ямар аккаунт дээр ирсэн бол таа. За Dragonfly жоох үлээж байгаа. За би энэ репортыг хийгээд тэтэдээ сахар махар хийгээд гэс яагаад за. Жоох үлээж байгаа. Ямар аккаунт юм бэ? Би нэмэр л амаа. Би баа орангутины ананасын өчтөрс шаваад оо баахан явчлаа шүү дээ. Хадгалсан гэсэн. Аа би тэгэхээр хаа Арай хүтэн үү? Яг одоо сонсч байгаа. За одоо private server түр нэмж нэмж хасахгүй шүү манайхан private server-ийн юу нь угаасаа яг байжлаа нөгөө хэдэн минутын дараа байж байгаа нь олдоорой гэдэг юм гэдэг өвчин хөдөлчихлөө. Одоо энэ би нөгөө хүн нэмж хасч олдохгүй байхгүй юу? Аа. Оо энэ дэвстэй. Йоо за тийм ихэд олчлоо. Энд даачлаа да. Бага орангутины ананасын бэлдэж чадсан. Оо энэ миний туалет спагетти хүртэл байгаа юм шүү дээ. Энийг авчихлаа. Туалетини спагеттини ингээд